Өгшөө. Чи одоо Snoop Dogg-ийн авгаа юм уу? Хамаа ёо. Мачаг юу яриад байгааг ойлгохгүй. Би чиний үсийг ойлгохгүй. Мань чиний бүлцэн үдийг ойлгохгүй. Ээ, үс чинь ингээд шаадгүй штэ хамаа ёо. Үс чинь ингээд шаад. Энэ юу? Гинж. Түл наш. Энэ юу? А чин гинж. Алгаа игээ ата. Юу чи? Биг. А би ямар маш ивэ? Чи биг чи. Гажгар гажгар гажгар. Нас. Маши чи ямар хараан дээр байгаа лээ? Ди. Энэ ямар сургууль вэ? Саад. Ди саад. Гажгар гажгар гажгар. Гажгар. Энэ юу? Айс. Энэ ах юу өмс байгаа вэ? Тап. Ай стоп! Яа! Энэ юу вэ? Энэ юу лээ? X. Энэ юу лээ? X. X. Сайн яг миний юу лээ? X. Тэбл X. Намын сарын 26-нд Triple X-тэй төв зөнгөлөх үрэн дээр уулзсан!